Усны мэдээллийн нэгдсэн систем eWater TV маань ашиглалтанд орлоо. Энэхүү систем ашиглалтанд орсноор ус ашиглагч үйлдвэр, аж ахуйн нэгжүүд усны тухай хууль болон ус бохирдуулсны төлбөрийн тухай хуулийн хүрээнд төрөөс үзүүлдэг бүх үйлчилгээг цахимаар авах боломж бүрдэж байгаа юм. eWater системийг ашигласнаар усны дүгнэлт, зөвшөөрөл, гэрээ бүхий 11 төрлийн үйлчилгээг тодорхой байдлаар хаанаас ч хялбар аргаар авах боломжтой. Тухайлбал, эдгээр үйлчилгээг авахад хэрэглэгч дунджаар 7-оос 10 хоног зарцуулдаг байсан бол хүссэн газраасаа eWater системээр хандан нэг цагийн дотор авч болно. eWater систем нь төрийн үйлчилгээний хур болон дан системтэй холбогдсон тул мэдээллийн аюулгүй, найдвартай байдлыг хангаж ажиллана. Хэрэглэгч та өөрийн тоон гарын үсгийг баталгаажуулан татварын нэгдсэн систем, ус суугийн удирдах газрын цахим систем, нийслэлийн смарт кар зэрэг системээс мэдээллийг real time-аар буюу цаг тухай бүрд авах боломжтой болж байна. Түүнчлэн төрийн холбогдох байгууллагууд энэхүү системээр дамжуулан мэдээллээ солилцох нь усны нөөцийг хамгаалах, зохистой ашиглах, усны мэдээллийг нэгдсэн байдлаар авах, хуулийн хэрэгжилтийг хангах зэргээр хамтын ажиллагааны нэгдсэн платформыг бий болгох юм. Системийг технологийн үндэсний тэргүүлэгч компаниудын нэг Ast Vision хөгжүүлсэн бөгөөд цаашид засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг усны газар хариуцан ажиллана. Монгол Улсын засгийн газар болон Америкийн Нэгдсэн Улсын мянганы сорилтын корпорац хооронд байгуулсан хоёр дахь компакт гэрээгээр хэрэгжүүлж буй Улаанбаатар хотын нийт ус хангамжийг нэмэгдүүлэх хөтөлбөрийн хүрээнд Монголын мянганы сорилтын сангаас санхүүжүүлэн хэрэгжүүлэв.